За 2024 онд эдийн засгийн өсөлт бид төсөвснөөс харьцангуй бага байсан. За тэр дундаа хөдөө аж ахуйн салбар 2024 онд 25% агшсан гэсэн мэдээтэй байгаа. Тэгээ хөдөө аж ахуйн салбар бол одоо Монголын маш олон малчин айл үрхүүдийг тэтгэдэг ийм салбар байгаа. Тэгээд эдийн засгийн өсөлт хөдөө аж ахуйн салбар ингэж агшсан нь болохоор ер нь эдийн засгийн өсөлтийг ч сааруулж байгаа. За энэ малчин өрхүүдийн орлогыг ч бууруулж байгаа. Тэгэхээр энэ тал дээр ерөнхий сайдын мэдээлэл бас дурддагдаагүй байна. За мэдээж хэрэг нодлонгийн өвлийн зудтай холбоотой, мал хорогдолтой холбоотой ийм асуудал гарсан гэж хэлэх бах. Гэхдээ өнгөрсөн 30 хэдэн жилийн хугацаанд бид нар олон гоё нэртэй хөтөлбөрүүдийг зөндөө олныг хэрэгжүүллээ. За төсвөөсөл байнга татаасууд өгж ирсэн хөдөө аж ахуйн салбар тэгээ ганц хүнд өвлийн одоо зудыг давж чадахгүй 25%-аар агшина гэдэг бол энэ салбарын бодлого ерөөсөө бүхэлдээ буруу байна л гэсэн үг. Тэгэл одоо 30 жилийн туршид л ерөөсөө экспортт бараа бүтээгдэхүүн гаргана, кластераар хөгжүүлнэ гэсэн юм яриад яваад байдаг. Зах зээлээ тэлнэ гэж яриад яваад байдаг. Тэгээ өнгөрсөн одоо 8-9 жилийн хугацаанд Монгол Ардын намын дарга нар бүгдээрээ дор бүрнээ нэг юм гоё нэртэй хөтөлбөртэй боллоо. Цагаан алтал гин, шинэ оршоол гин, хүнсний хувьсгал гин, натрийн 4-р аянал гин. Тэгээд энэ хөтөлбөрүүдийн чинь үр дүн ер нь ямар байгаа юм бэ? Салбарын нэгдсэн бодлого чи юу байгаа юм бэ? Тэгээ ганц жилийн зуднаар 4-1-ээр агшчдаг ийм салбартай сууж штэ. Тэгэхээр шинэ ерөнхий сайд ерөнхийн хөдөө аж ахуйн бодлогоо яг бүхэлд нь яг хэрхэн яаж харж байгаа вэ? Энэ олон одоо татаас, энэ олон хөнгөлтүүд чи ерөнхийдөө танаа намын сонгуулиар санал авах тийм арга хэрэгсэл харагдаад эхэлчихлээ штэ. За тэгээд одоо жишээлх юм бол энэ банкны салбар дээр бол бас тодорхой хэмжээний ачааллууд бас ирэхээр байна л да. Яаж ийм вэ гэхээр өнгөрсөн зудтай холбоотойгоор нэг жилээр малчтын зээлийн эргэн төлөлтийг хойшлуулсан байж байгаа. Тэгээд энэ 5 сараас малчид зээлийн эргэн төлж байгаа. 1.3 их 80 төгрөгийн зээл байгаа. За тэгсэн чинь энэ бас засгаас янз бүрийн бодлого одоо дотроо хоорондоо уялдаагүй бодлогууд яригадаад ноолуурын ч гэсэндээ асуудал бас гарсан. Ноолуурын орлогын. Тэгээд дээрэс нь шинэ хошоо одоо хөтөлбөрийн зээлийн эргэн төлөлтүүд орж ирж байгаа. Тэгээд одоо энэ манай малчид чинь ер нь зээлээ төлж чадах нь уу яах нь. Тэгээд би энэ болгоныг ерөнхий сайдаас асуугаад байгаа шүү. За 2-дугаарт 3-дугаарт сая ноолууртай холбоотой асуудал яригдж байна. Тэгээд энэ ерөнхий сайдын мэдээлэл дээр болохоор ноолуурын эргэлтийн хөрөнгийн зориулалтаар 310 тэрбум төгрөгийн зээл олгогдож 5,000 тонн ноолуур бэлтгэсэн гинэ. Тэгээд энэ 310 тэрбум төгрөгийн эргэлтийн зээл яг ямар компаниудад ямар одоо үнийн дүнтэйгээр олгогдсон бэ? Уул нь бол манай ноолуурын салбарчин бол гадагшаага экспортн дээр хамгийн ийм харьцангуй давуу талтай салбар шүү дээ. Тэгсэрнэ дандаа л ингэж За хариулт өгье. Энх хоёр сайд. За нийт 121 үндэсний үйлдвэрт энэ ноолуур бэлтгэх зээл олгогдсон. Амжилттай болсон. Ахаад ил анх удаа Монгол улсын үндэсний үйлдвэрүүд ноолуураа бүрэн авч чадсан. Угаагаад гаргадаг ус бол 100% самдаг болсон. Зөвхөн угаадаг самдгийн зөрүүнд 200 гаруй сая долларын 700 тэрбум төгрөг нэмэн өртөг орлого ажлын байр татварлуулж Монгол улсад шингэж байгаа. Бид ноолуураа цэвэршүүлж чадсан. Цэвэр зэс гэдэг шиг цэвэр болгоцсон. Одоо энэ цэвэр самсан ноолуур маань яг олон улсын зах зээлд үнэлэгдэх бараа. 1 кг нь өнөөдрийн шаарны 106 орчим доллар. Энэ бол манай маш сайн давуу тал. За энэний цаан чинь үйлдвэрлэл, энэний цаан чинь малчтын орлого гэдэг олон зүйл докторчдаг. Дотоодын үйлдвэрлэл үнэхээр эрс өөрчлөлт хийсэн шүү. Маш сайн. Энэ жилийн 1-р улирлын байдлаар хөдөө аж ахуйн салбарын өсөлт 36% та гарч байгаа. Одоо уул уурхай мөчсгийг сөрж хөдөө аж ахуйн салбарын өсөлт энэ жил хамгийн өндөр гарна. Жилийн эцэгт. Энэ олон хөтөлбөрийн чинь үр дүн одоо яг гарч ирж байна. Хөрөнгө оруулалтаа хийгээд үйлдвэрлэлийг өргөтгөхөд бүтээн хэмжээ нэмэгдүүлээд хүнээ бэлдээд ингээ явж байна. Нэг зүйл байна одоо. Би дахин их хуралд хэлдэг. Хүний нөөцийн бодлого яамнаас гадуур байгаа. Хараалагддаг. Салбарыг хөгжүүлэх шинжилгээ ухааны хөдөө аж ахуйн шинжилгээ ухааны хүрээлэнгүүд яамнаас гадуур байгаа. Үнэхээр салбарт хүний нөөц дутж байна. Хүний нөөц бэлтгэгдэж чадахгүй байна. Тэгэхээр энэ тогтолцоог эргэн хараад хөдөө аж ахуйн яамыг нэг бүрэн хүчтэй зэмсэгтэй болгоод өгөөч гэж би их хурдаас хүсэж байна. Хөгжүүлэх шинэ инновац технологи нэвтрүүлэх шинжилгээ ухаан эрдэмтдийн тэр хүч чадалчин энэ салбартаа ирж үйлчлэхгүй байна шүү дээ.
Өөр салгаад өөрөөр яамдуудаа салгаа тавьчихсан. Тэгэхээр салбар өөдрөг байгаа. Нийт Монгол улс ажил хүчний 2/1 нь энэ салбарт ажиллаж байна. Нийгмийн доктортой байдлыг хамгийн сайн хангах, нийгмийн баялагийг хамгийн сайн хуваарлж байгаа салбар. Олон 100,000 хүн энэ салбараас ажиллаж амьдарч байгаа. Орон нутгийг эзэнтэй байлгаж байгаа. Тэгэхээр энэ салбарыг чиглэсэн бодлогыг их хурлын энэ үе шаттай баталсан энэ 4 үндсэн гол бодлого байна шүү дээ. Атрын 4-р аян, цагаан алт, хүнсний өвсгөл, энэ хоршоо. Энэ дөрвөл одоо нэг 3 жил ахаад 28 он хүртэл доктортой хэрэгжүүлэхэд бол салбар бол шинэ өөр дүр төрхтэйгээр шинэ зах зээл одоо энэ 21-р зууныхаа үдээсэн салбартаа хөгжилд нийцээд ингээд гараад ирнэ. Үнэхээр ололт амжилтууд, технологийн шинжилгүүд, техникийн шинжилгүүд, олон зүйл бүтээмжүүд нэмэгдэж байгаа. Эргэлзэх хэрэг байхгүй. Харин маш богино хугацаанд эрс өсөлтийг авж байгаа салбар. Хүмүүс урам зоригтой байгаа. Хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулах сонирхол нэмэгдэж байгаа. Улсууд олон мянгаараа хөдөө орон нутгад шилжиж аж ахуй эрхэлдэг юм сонирхол бий болж байгаа. Ялангуяа Атрын 4-р аягаар шинээр болгох тэр 200,000 га талбайг эргэлтэнд оруулж байгаа нь маш олон мянган ажлын байрыг, шинэ бүтээмжийг нэмнэ гэдэгт итгэлтэй байгаа. Харин улс төрийн хувьд доктортой байлгах сайн бодлогын дэмжлэгийг доктортой байлгах нь их чухал байна. Бодлого сайн хэрэгжиж байгаа шүү. Одоо ярил би олон үзүүлэлтийг би ингээд ярьж болохоор байна. Монгол улсын дотоодын бүтээгдэхүүний 31.7% ороод ирлээ шүү дээ. Салбар хангадаг болж байна. Экспорт одоо 100 сая доллар нэмэгдэж байна. Одоо тэрбум доллар давсан экспорт хийдэг болж эхэлж байна шүү дээ. Ноолуурыг нэг тэрбум доллар, махыг нэг тэрбум доллар хүрэх бүрэн болцоотой байна. Хоёр эрдэнтийн үйлдвэрийн хөдөө аж ахуйн салбар босох болцоотой байна. Эрдэнттэй адилхан борлуулалт их болцоо гарч ирж байна. Ер нь экспортын орон зай сайн нэмэгдэж байна. Энд чинь энэ хамт олонны хийсэн ажлын үр дүн шүү дээ. Тэр урмал хамгаалал, мал эмнэлэг, мэргэжлийн тэр ажлууд хийгдсэн үр дүнд л энэ экспортууд, борлуулалтууд, дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь их нэмэгдээд байгаа нь энэ. Буюу 600,000 хүнийг ажлын байраар хангаад ингээд доктортой хангаж байна шүү дээ. Тэгэхээр энэ салбар руугаа бодлогын дэмжлэгийг сайн хийгээд амир байна. Бид ойлголоо шүү дээ. Уул уурхаагаас ангид эдийн засгийг босох хэрэгтэй байна. Энэ нь одоо яах аргагүй хөдөө аж ахуй, хөнгөн хүнсний үйлдвэрийн салбар юм аа гэдгийг харж байна. Ялангуяа энэ жил мөчлөг унж байгаа үед мандах сөрж маш сайн одоо өсөлтийг нь хөдөө аж ахуйн салбар үзүүлнэ. За, ерөнхий сайд нэмж хариулт өгье. Асуултанд тодруулж нэмжил хариулъя. Да манай Жадамбын их 2 сая тодорхой бараг хариулчлаа. Гэхдээ нэг зүйлийг би онцлоо хэлчихмээр. 90 онд манай улсын экспортын 80% нэмэн үрдэг шингэсэн аж үйлдвэрийн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний аж үйлдвэрийн хөнгө аж үйлдвэрийн бүтээгдэхүүн байсан юм билээ. Одоо 5% хүрэхгүй байгаа. Энэ хүрд буурахад голж нөлөөлсөн шалтгаан нь Монгол улс тариа ногоо тарих хэрэггүй гаднаас авчин хямдхан одоо нөгөө харьцангуй давуу талын судалгаа гэдэг чинь Монгол бол тийм харьцангуй одоо нөгөө Трампын бодлого одоо эсрэг болж байгаа бол тэр үед бус тусаас импортоор авч байгаа ашигтай чөлөө зах зээлийн бодлого гэдэг дэлхийн худалдааны байгууллагад илсэн бүх бодлого маань дотоодын үйлдвэрлэлийг үндсэндээ устгасан дээр нь түүхэд бэлтгэлийн сүлжээ одоо хоршооны тогтолцоо тэгээд экспортын тогтолцоо хүртэл бүгд тусцсан учраас 300,000 хүний ажлын байр байхгүй болж энэ мал аж ахуйд руу шилжсэн байдгийг. Ингээ мал аж ахуйгаар энийг давсан өөрөө манай мал аж ахуй маань өөрөө одоо дундад зүүнөө рүүгээ бараг ухралт болсон гэж гадаад эрдэмтэн судлаачид дүгнсэн байгаа. Яагаад гэвэл амиа арга заасан мал аж ахуйн хэлбэр бол өсч хөгжих хөдөлмөрийн хуваарлалт экспортод бүтээгдэхүүнээ нэг малчин гарах болцоог нь ойлгомжтой ийм том өөрчлөлтийн үр дүнг нэг өдөр одоо засах болцоогүй. Гэхдээ энэ олон гоё нэртэй гэж таны шүүмжилж байгаа хөтөлбөр төслүүд тодорхой үр дүнгээ өгч олон шинэ аж ахуй үйлдвэрүүд дотоодын хүнсний хангамж үйлдвэрлэлүүд цаажирж энэ одоо зөвхөн ноолуурын салбар 1 тэрбум долларын болцоотой гэж байна. Утас эрх шат дамжлага болгонд 50,000 эмэгтэй ажлын байр бий болно. Ардтамд юу хэрэгтэй вэ? Ажил эрхлэлт, ажлын байр хэрэгтэй байна. Энэ ажлын байрыг бий болгодог салбар бол хөдөө аж ахуй нэмэн үрдэгчин гэсэн үйлдвэрлэлийн салбар. Түүхийгээр ноолуураа экспортлоод байгаа шний 317 орчим сая долларын түүхий ноолуур экспортлдог байсан бол За, ерөнхий сайд гүйцэж хариулъя. Тэгвэл нэг шат нэмээд одоо самнаа дугаагаад тэгээд одоо утас эрх энэ шат болгонд 30% нэмэн үрдэхийн
долларын манай экспорт нэмэгдэх, 1 тэрбум доллар хүрэх. За махны экспорт одоо 600 сая доллар хүрж ирдэг маань одоо шинэ зах зээлд 1 тэрбум доллар төрөх. Энэ олон боломжууд нэгдэн. Гэхдээ энэ дэр одоо хүртэл тэр түүхийд үйлдвэрлэлийн тогтолцоо чи яагаад энэ хоршоо хэрэгтэй юм бэ? Яагаад тэр малчин өрхийн нэгдсэн холбоо гэдэг хууль батлагдсан юм бэ? Энэ бодлогууд бол энэ мал аж ахуйн үйлдвэрлэлийн бүтээмж муу байгааг л шинжлэж чиглэж байгаа. Одоо өнөөдөр үндсэндээ малчид малынхаа сүний 3% ашиглаж байна. Үхрийн 32, хоньны 10 хүрэхгүй. За ингэ богийн. Ийм учраас энэ хөдөө аж ахуйг дэмжих бодлого, зохис бодлого байж дэлхийн бүх улсын чиг байгаа. Япон, Солонгос, за тэгээд энэ Швед, Дани, хоршоо фермийн бодлогыг бүгдийг нь ажиглаад үзээр. Энэ бол мянган хүнийг хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой асуудал, ажлын байрны асуудал учраас энэ